Говь Эрдэнэ кашмирын ноолууран эдлийн загвар хийцийг мэдэхгүй хүн ховор биз. Ноолуурын хамгийн гоё өнгийг төгс гаргаж бүх насныханд яг тохирсон үндэсний дээл хувцас, цамц, дресс, өмд малгай ороолтыг нэхмэл сүлжмэл олон аргаар загварын өргөн сонголттой гаргадгаараа онцлогтой юм. Эдний үнэнч үйлчлүүлэгч хэрэглэгчид супер хямдралыг нь тэсэн ядан хүлээж яг л энэ үеэр дэлхийг гоёсон тансаг ноолууран эдлэлээ сонгодог уламжлалтай. Ердөө 10 гаруйхан жилийн өмнө өрхийн үйлдвэрлэлээс ажлаа эхэлж өнөөдөр хот хөдөө тэр бүү хэл гадаад улсад ч нэрийн дэлгүүрээ нээгээд дамжсан Говь Эрдэнэ кашмир энэ хавар эхлэх үйлдвэрийн барилгын өргөтгөлийн ажилдаа бэлтгэхийн зэрэгцээ сар шинийн баярыг тохиолдуулан бүх бараандаа 30-аас 50 хувийн супер хямдрал зарласныг дуулгая. Үндэсний дээл малгай ороолт, дотуур гадуур өмд, ноолууран дресс, пальто гээд таны загварын мэдрэмжинд яг тохирох бүхэн энд байна. Говь Эрдэнэ кашмир маань сар шинийн баярыг угтаад нийт хэрэглэгч та бүхэндээ зориулан аксессуар өмдийг 30%, за бусад бүх загвараа 50% хямдруулсан бодит хямдралыг эхлүүлсэн байна. За энэхүү хямдрал маань 1 сарын 30-наас 2 сарын 17-ны хүртэл үргэлжлэх учраас хэрэглэгч та бүхнийгаа сар шинийн баярын гоёл, за мөн бэлгийн сонголтуудаа үндэсний үйлдвэрлэлээс сонгон худалдан авалт хийхийг уриалж байна. Говь Эрдэнэ кашмирын хямдрал бүх салбарт 2 дугаар сарын 17-нд дуустал үргэлжилнэ. Та гурвалжингийн гүүрний баруун урд БИГ худалдааны төвийн замын эсрэг талд байрлах үйлдвэрийн дэргэдэх төв дэлгүүр, Дархан хот Дархан их дэлгүүрийн дөрөвдүгээр давхар, Little Venice Shopping Mall, Go to Market үзэсгэлэн, Баянзүрх захын баруун талд байрлах салбаруудаас сонголтоо хийгээрэй. Мөн 75 11 14 тэг 4 дугаарын утсаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой.